Нэгдүгээр шатанд англид болж байна тий. Нэгдүгээр шатанд боёсд байна. За одоо Монгол төв юу ч хамд дуулахад бэлтгэхэд ямар Монгол төв яг одоо яг өөрийнхөөроо дуулах гэдэг л байгуу анхаарсан л та. За. Яг жоохон боёсд байна стилээ. Маягийн тиймэрхүү тоол тийл ер нь жоохон сонсдог болох лэр тиймэрхүү тал руу жоохон оруулах хэрэгтэйсэн тийм ээ. Гэтэ боёсд байна тал руугаа гэж энэ сайн байна. А гэхдээ оргил тал руу багхгүй. Тийм ээ тийж хэлэх хэрэгтэй байсан. Боёсд байна тал руу гэж. Боёсд байна гэдэг чинь өөр юм гэсэн бас хим маягтай байгаа шүү. Тийм. Ягаад оргилоо би чамд энэ хэлчих юм хэрэг чи нэгдүгээр шатны дээр стайг боё супер дуус. Одоо энэ хоёрдугаар шатнаас чинь бүр гоё хүлээж байна шүү. За бид нэр бичжээ. Чамайг сонсхийсэн гэж баг нойр алгүй хүлээж ирсэн. Хүнний нэг нь баг ий баг. Тийм ганаа бүр хоол мол идэх байлоод одоо тураад байгаа шүү. Баларсан шүү дээ. Voice to me тал руу гэдэг нь R&B soul тал руу шилжих юм уу гэлээ. Үзэгчтэй их ойлгомжтой болно тий. Урслаар. За. Чамд би хайртай болчоод чандалсан үгийг чинь хур шиг хүсээд би чэн сайхан цэцгийг дилбэр хүмэгдэх шиг сэтгэлийн гүнд гутран явна Сэлэгтэ туулан хачуугаар өнгөрсөн Чимэн сайхан хоси нэгэн чи байсан Oh, oh, хачи миний бүтээгүй хармэн Хачи миний хандрагүй хүсэлмэн Zayani nerin torgor Çivit hoyrin tevzin himiz bachde Khartme Hutlam da gui herin çin bayır zaç Çini ke turkigi hatıl çavida Сайлигта туулан хачуугаар өнгөрсөн чи мен сайхан хоси нэгэн чи байсан Oh, oh, хачи миний бүтээгүй хаймэн хачи миний хандрагүй хүсэн Тэгэхээр манай оргил эдгүү шатндаа яг Boys to Men маягийн ингээд дуунуудад дуулж ирсэн. А тэгвэл хоёрдугаар шат таны дуу ингээд суглаад орж ирсэн байна. Тэгэхээр таны бодлоор таны дуулж ирсэн чамд би а оргилын одоо энэ дуулж байгаа чамд хоёр ялгаа юу нь ямар байна? Тэгэхдээ таны бодлоор энэ чамд би дуу яаж одоо дуусан гэж бодож байгаа оргил? Миний бодлоор оргил те оргил ер нь хөгжмийн мэдрэмж нь айгүй мэдрэмжтэй хөөрхөн дуулдаг. А тэгээ яг өнөөдөр энэ камертон хоёр гэдэг чи иргэж байгаа учраас яг энэ өөрийнхөө дуулж байгаа чинь над маш их таалагдлаа. Тэ мэ? Чи намуу дуурах юм шаардлага байхгүй тий. А тэгээ дуулж байгаа нь юм байна. А ерөнхий мэдрэмж чи их зүгээр надад ер нь бол таалагдчихна. Тий. А тэгтээ бол бүгд тийм яг онцгой гоё гэсэн юм байхгүй. Тэгтээ эдний яг хайж байгаа тэр стил бол тун ойрхон байна. А тэгтээ миний дуу би чамд нэг зөвлөгөө өгөх чи ингээд зарим хөдөлгөөн ч юм уу дээд өнгөн дээр тэр нуглаа хийж байгаа дээр зарим дээр жоохон гүндүүг уух гэсэн шүү.
бүр гой тансаг хусах хэрэгтэй байхгүй тийм. Тэрэн дээр гой тансаг дуулах хэрэгтэй. Аа хоёр бивэл толинд тар жоохон бэлтгэлээ. Чи ингээ заримд ингээ номхон команд авсан зэрэг шиг байгаад шүү дээ. Миний хувьд хэм бол маш сайхан дууллаа. Тэгээр яг ориглыг би авалж чарлаа. Чи өөрөө тэрийг фантаслаад, битэмжээрээ хийгээд, илэн халяад тэгж явж чадлаа. Гэвч нэг юм байна. Чам хоолойны чадал багтай. Одоо жоохон хоолойгоо задл. Задлаа тэр айгуу гой цангинул тэр гой тансаг тэр цэлмиг одоо бид ялангуяа нэг камертоноос хүмүүс юуг нь олж хардаг вэ гэхээр цэлид гин. Гой ингээл хаалга ингээл маа онгоогоос орхол цаана айгуу гой нартай гой цэлигээл тэгэхээр айгуу гой гэдэг хэрэг. Оргилыг одоо чи гадаад фейсэж байгаа үрчилж. За юу хэлгээд байна гэхээр одоо одоо чи ингээд маш хичээж дуулж байна. А тэр чи ингээд нүдэн айнаа сонсож байгаа хүмүүс бол ингээд аа энэ хичээж дуулж байна да. Жохон суул хоолойтой. Гэтэ эвлэг хөөхөнд дуулд юм байна. Нүдэн нэгэ харахаар ямар хэцүү дуулд юм бэ гэж харагдав. Энэ юу хэлгээд байна гэхээр тайзны хүн гэдэг бол бас мэдрэмжтэй сайн дуулахаас гадна гадаад дөрөх төрхөө хүмүүст маш их ихтгэл төгсөр харуулж байна. Би ингэж дуулж юм, би ингэж дуулж юм гэдгээ маш ихтгэлтэй байдлаар нүүр царай үүл хөдлө харуулж ийж тэр хүмүүс чамаг энэ ямар мөндө дуулсан байж харна. А яг энэ байдлаар ингээд гой дуулаад идэг харахаар ингэж харагдаад байхаар ямар зовиртой дуулаад байна. Энэ одоо ямар сонир юм бэ гэж харна. Тэгэхээр entertainment хэрэг бизнес рүү ч орох гэж байгаа болвол гадаад имиж нэр маш сайн гарах хэрэгтэй. Ориглоо би чамаа нэг зүйл дээр магтмаар байна. А ямар ч өнөө өглөөний байдлаар орц хүүхдүүд дундаас бол дууга хамгийн сайн мэдэрч дотоод сэтгэлээсээ чин сэтгэлээсээ дуулдж чадсан хүн нь бол ямар ч зүгээр яг одоо хүртэл дуусан чи байлаа. Тий. 200% тий. За би бас тийм гэж байна. Тий гинэ. Тий. Амжилтсэ. Оргил аз амжилт хоёрыг хаалга нээгээд урайлахын өгтөж авснаар шоуны 3 дугаар шатанд орох эрхээ авч чадлаа. Харин үүдээр нь орж ирсэн энэ бүх амжилтыг алдалгүй услаж тордож явах нь чиний цаашдын хичээл зүтгэлээс хамаарх болно. Бид өнөөдөр яг нэг өдөр сайхан орж ийн энэ залуучуудтайгаа ихний шатанд баг харж байгааг уусууд байна. Тэгээ бо зармийнхын дугаарыг үзсэн тийм залуучууд байна. Тэгээ өнөөдөр бас нэг хамт олон боллоо. Өглөө автобусандаа суугаад наашаа хөвжөлдөж хурчрээд бид тэр айгүй гоё байлаа л та. Тэгээ би нэг айгүй гоё дэмжиж гин урам өгч гин. Надад тийм гоё урам өгсөнд баярлалаа. Та бүхэнд ч гэсэн амжилтыг хүсье гэж залуучуудаа бас хэлмээр байна. Тэгээд яг энэ хамтлагийг ер нь айгүй их сонсдог. Тэгээд сонссон юм нь бас надад бас тодорхой хэмжээгээр үр дүн өгж байгаа байх гэж бодож байна. Тэгээд бас сая шүгчтэйгээ хэлснээр бас хамаагүй бас ингээд байна тий. Хамаагүй бас ийм байж болохгүй. Одоо жоохон оргил тал руу жоохон хандсан юм хэрэг зүйлийг хийгээч ээ гэж тэр бүхний би ёсөлчлэн билүүлнэ гэж л. Ямар ч байсан би дахин хэлээ чи бол бидний нар байлаа гээгүүлээ. Өнөөдрийн манай шавг үнэхээр сайхан боллоо. Баярлалаа. Анх ирсэн шигэ гараад явчих эрсдэлтэй тул өнөөдрийн амжилтаа улам бүр баттгаж шүүгчтийн өгсөн заавар зөвлөгөөг сайн санаж дараагийн шатанда өөдөх зүйлгүй өнөөдрийнхөөс илүү тоглолтыг үзүүлээрэ. Нэвтрүүлгийн ерөнхий гүйцэтгэгч Sound of Mongolia. Аюуны татхууч зинда цэгийн байна. Шокон хийх гайхамшигтай Максмол. Задусын анхны брэнд Дихор.